Авлаа. Энэ чиглэлээр энэ энэ хоёр хуваа ингээд ингээ авчихна гэж ярьсан шүү дээ, тийм. Сэнжгээ. За, энэ дээрээс бид нар таллаас авсан. Одоо энэ дээрээс яаж хонгодох вэ гэж хонгодох вэ? За, энэ гарыг энэ талаас нь байна. Энэ гар сэнжиг аваад энэ хүний одоо гар ингээ сэнжиг ирэхээс өмнө ингэж бол энэ хүний гар ингээ сэнжиг рүү явна шүү дээ. Жоохон түлхээд, жоохон ингээ түлхэнэ шүү дээ. Тэгвэл энэ хүн гараа ингээд хабал байна уу шунана шүү дээ. Яг тэр хүчин дээр нь ингээд хонгорооноос орж ирмээр. Одоо нөгөө энэ дунд нөгөө хүн сэнжиг авах гал дайрна шүү дээ. Гар дайруулаа тийм. Яг тэр хүчин дээр нь ингээд хонгорон сууж болно. Яг тэр хүчин дээр. За, нөгөө нэг хоёр дахь нь юу гэхээр энэ гарыг доошоо нэг жоохон ингээд дарна шүү дээ, тийм. Доошоо дарахаа энэ хүн нэг баг зэрэг сөхдөг байхгүй. Доошоо дарахаа яг тэр үед нь байж байгаа. Яг тэр үед нь хойноогоо хөлийг ийд. Энэ хоёр хүн тийм шүү. Хойноогоо хөлийг энд, энэ хөл ийд. Тэгээд ийшээ түр. Ийшээ түр. Оролт нь бол. За, энэ нэг би дарлаа. Энэ хөлийг бас энд гიშгээд ингээд өөрсдөө ингээд та бүхэн ингээд одоо юу яаж болно. Тааруулаад бас хөлийнхөө хөлийг одоо шил энэ баруун үрдэг бол хойноогоо хөлөө болохоор ингэж авах их зүгээр. А солгой өрөөд энэ хөлийг авах юм бол хойноогоо хөлөө ингэж сөхөөд ингэж авах их зүгээр. За, ингэж авах тийм. За, би ингэж авангуут нөгөө хүнээс юу ирэх вэ гэхээр дэгээ орох үе ирлээ гэж бодъё тий. За, ийм үед би нөгөө хүнээ яаж угаах вэ? Та нарт ямар арга вэ? Энэ үед яг зөв энэ сэнжгийг ерөөсөө сайн дараад ийшээ нэг алхахад хажуу тийшээ нэг алхаас хийж ирсэн. Хажуу тийшээ. А тэгэхгүй бол одоо ингээд дэгээ ороо унчих гээд байна шүү тий. А энэ талаас харж байгаа. Дэгээ ороогоод ингээд хөмрөх гээд байгаа хонгорох гэж ирсэн шүү дээ. Энэ хөлийг би ийшээ алхахад хажуу тийшээ алхахад нэг сэжигт нэг урагшаа авна. За, нөгөө байдлаас энэ хүн маань ингээд аваад дэгээ ороогоод хойшоогоо эрг хойшоогоо ингээд ирэх гээд байж болно шүү дээ. За, энэ үед нь яг хойшоогоо эрг дотроос нь тэвчээд нэг унгааж байна. За, эсвэл би ингээд одоо нөгөө дэгээд нь шүү дээ тий. Тэгээд ингээд ийм үед нь би ийшээ татаад зүгээр нэг бол энэ талаар гараад тий. Энэ талаа энэ хойноогоо юу хойноо хөл биш дээ. Энийг ингээд хойш нь татаад муугаач юм шүү дээ. Хойш нь татаад муугаач. За би одоо эндээс дахиад хонголоо. За, ингээд тэгээд энэ сэнжиг ямар юм бэ салцсан байлаа гэж бодох юм бол шүү дээ. Энэ гар тойгон дээр дараад Тойгон дээр дараад аваа. Бас хийж байгаа. Тойгон дээр дарангуутаа энэ гараа ийш нь цохихдоо нуруугаа А тий. За. За, энэ одоо би ингээд энэ гар ингээд сэнжигээ алдаад ингээд хонгоцсон байлаа гэж бодоход энэ гар тойгон дээр дараад ийш тойгон дээр ингэж жоохон нугалж өгөөд энэ хөлийг хойшоо татах гэж. Ойлгомжтой цөөр аваад тий. Тэгэхгүй бол давхар ачаачаа орж бол аймар эвгүй шүү дээ. Би тэгээд доор орч тэгээд гол арга бол ерөөсөө нөгөө сумын газар аварга дээр үед хонгодог байсан. Саяын байрлалд орохоос өмнө би нүхлээ орсон бол ингээд түрээд түрээд догдолж явж байхад хаахаар өгчих бол энэ үеч гараад байгаа шүү. Тэгэхээр хамгийн эхний ажил болж байгаа юу яаж вэ? Түрч хөөгөөд таазаараа зогсно хамаагүй амархан. За, одоо та нар ихэнх нь ингэж ороод байна шүү дээ. Хүн ингэж ороод байгаа. Ингэхээр чинь хүн унахгүй байх. Та нар маш олон хариу хүнд орно. Амьдрал хүний унаах хамгийн чухал юм юу вэ гэхээр орж явахдаа сэжиг. Орж явахдаа сэжихээр нөгөө хүн чи юу вэ? Аягүй амархан унах байхгүй. Одоо та нар лав зам аа нэг хонгодоо хараа байсан. Орж явахдаа зогсохгүй шүү сэжиж байгаа байхгүй. Орж орлоо. Орж явахдаа сэжиг. За, би нөгөө нэг юм гэхээр за би гомог одоо ингэ хонгоцоо баг давхар очиж шүү дээ. За, би эндээс ингээд нэг тойргийг заасан. Нөгөө нэг юу вэ? Энийг энэ давхар ачаар энэ хөлөө өргөөд энэ ард дээр. Ачсан хөлийнхөө ар дээр аргаш. Энэ давхар ачсан хөлөө би одоо өөрийнхөө ард дээр тавь. Энэ хөл дээр би өөрийнхөө ачааг өгөөд энэ хөлөө ингэ өргөчих гэсэн үг байхгүй. Энэ хөлийг ачаа энэ хөлийг өргөөд тэгээ ар дээр дахин. А тэгэхгүй бол.